Өнөөдрийн байх юм бэ? Мэдээлэл байна уу? Байна. Би өндөр 185, жин 90 кг, хөрслөг бар арьстай. Тэгээд ер нь бол сармагчингаас жоохон дээр зэрэгтэй. Яг өмнө сонирхол. Болж байна. Байрлалын тогтоосон уу? Би одоо оролдоогүй. 1 минут. Крашийн байдал. Тоон судалгаагаар авч үзэхэд Монгол улсын нийт эмэгтэйчүүдийн 60% крашлж байсан бөгөөд байгаа. Нөхөртэй эмэгтэйчүүдийн 40% нөхрөөсөө нууцаар крашлдаг нь тогтоогдсон. Охид том болоод крашлах магадлал 80% дөрвөлээ ороод. Олчлоо. Хүй. Тийм ээ нөө. Хавцаа Сайн уу? оруулчих уу? Ха гарын үсгөө өгөөч энэ дэр. Ха өмсгөлөө бэлгэлж Та та манай хөөхийн нэвтрүүлэгт орчих шүү дээ хүү. Хүү ямар гоё юм бэ. Уншаад үзээрэй. Гоё ах даваа жаргал танаа гэж. Сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн энэ бэлэгт сайн өдөр өөрийг тань зорин ирлээ гэж. Хаанаас нь ч харсан бидний ах халахын сайхан залуу таныг хөө яхын нэвтрүүлгийн хүндэт зочноор урьж гинэ гэж. Урьдчилан маань хүлээж авах уу? За, ийм гоё нэвтрүүлэгтээ урьсанд маш их баярлалаа. Зөвшөөрч ам. Зөвшөөрж гинэ. Шууд дуусах ч гэж бодлоо шүү дээ. За ха. Болсон газраа тавсан өдрөө үзэж тарч өсөж наалнаа. За, маш их баярлалаа. Наад биш байх. За, Сайн бодоорой. наацгаая. Би яхаа тэр өдөр таны бөмбөг болмоор юм. Тий, одоо гоё бөмбөг болох хэрэгтэй. Жирсэг өгч. Хөөе хөөе тэр даваах далгадуулах шүү дээ. Өдөр шөнө алгадуулах юм. За. Тэр яадаг хүлээж ийна. Хурдан тэр өдөр болоосай. Таныг альтан болгоно. За. Бэлтгэлээ ирээрэй. Баярлалаа. Удахгүй Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч жинхэнэ жимсээрээ Бебето. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч өөрөөр сэтг өөрийгөө Vegan Cola. Нэвтрүүлгийн дэмжигч гоо үзэсгэлэн бүрдүүлэгч Etrebel Cosmetics. Нэвтрүүлгийн дэмжигч I Love Playground Label Brand. Сайн байцгаана уу? Ингээд хөөе хаан нэвтрүүлгийн маань цааш шинэхэн дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн манай дугаарт олон улсын хэмжээний мастер, Монгол улсын шигшээ багийн ахлагч, Хасуу Мегастар клубын ахлагч Алтан уягийн даваа жаргал хаан хүлж ирсэн байна. Монголын үед бид хамгийн олон краштай ах. Дөрөв нэг болж. Юу яриад юм бэ? Бид дөрөв дөрүл ингэ сууж штэ. Дуудлага худалдаагаар дүүн 15 саяар авсан шүү дээ. Мэдэрч байна. Зүр өөрт нь загтсан байдаг. Өөрөө яг энэ дөрвийг авчирч өгсөн шүү. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Баярлалаа. За тэгээд манай нэвтрүүлэг маань нэг онцлогтой байгаа. Тэр онцлог нь юу вэ гэхлээр та энэ нэвтрүүлгийг эхлэхээс өмнө бидэнд тангараг өргөх хэрэгтэй байгаа. За тангараг бүгдээрээ энэ лого шиг гараа ингээд зүрх болгоод Ингээд за тэгээд одоо намайг дагаа хэлж шүү заа юу. За. Дотроо яг би юу ич вэ гэж бодож байгаа хаа. За хөөяхаа нэвтрүүлгийн оролцогч би Хөөяхан нэвтрүүлгийн оролцогч би хөтлөгч дөрвөн охинтой хөтлөгч дөрөв охинтой хөгжилтэй яриа өрнүүлж хөгжилтэй яриа өрнүүлж ямар ч асуултанд худал хэлэхгүй ямар ч асуултанд худал хэлэхгүй юу ч болсон уурлахгүй Юу ч болсон уурлахгүй. Ямар ч шийтгэлийг биелүүлнэ гэдгээ Ямар ч шийтгэлийг биелүүлнэ гэдгээ тангаралж байна, тангаралж байна, тангаралж байна. тангаралж байна, тангаралж байна, тангаралж байна. Үзэж тарж өсөрч наалдахдаа билээ. Үзэж тарж үсэрч наалдахтай билээ. За тангарсан одоо та буцах замгүй, буцах замгүй, буцах замгүй. Наад. Ашгүй дээ. Юу хийж вэ? Юу хийж вэ? За бүгдээрээ цааш үргэлжлүүлэхээс өмнө нэвтрүүлгийнхаа ерөнхий ивээн тэтгэгчүүдийг танилцуулъя. Хүнсний нэмэлт бодогч байцгүй, нэмэлт амт оруулагчгүй жинхэнэ жимсээрээ Бебето. Мөн манай ерөнхий ивээн тэтгэгчээр байгалийн кофеин болон стевиагаар амталсан vegan cola өөрөөр сэтгэг өөрийгөө. Тийм нэвтрүүлгийнхаа зочныг веган колагаараа. Байли. Хата vegan cola гэдээ бас сонсоод сонирн бод тээ. Зерогийн нөх уу, энгийн нөх уу? Энгийн. Өнөөдрийн таны яг хувцастай зөгцөж байна. Ногоо. Веган даваа жаргал. Би энийг ерөөс урд нь ууж байгаагүй мэн. Тэгэл Амлаад үз. Өөрөөрөө өөрөөр сэтгэг. Аяа. Зочин дээрээ маркетингаа яваад. Vegan cola. Аа. За та задлаад уучлаа. Манай нэвтрүүлэг амар чөлөөтэй, хөгжилтэй. Тийм болохоор та гоё өөрийнхөөрөө аль болох өөртөө гоё тухтай байдлаар байгаарэ. Зүр зүр гоё ингээд микэн дээрээ барьж байгаа. За яха юу байна да? 50 байна. Тэмцээн За. уралдаан дуусчихсан. Тийм манай үндэсний дээд лигийн тэмцээн саяхан болж өндөрлөөд тэгээд үргэлжлүүлээд Hobby Cup гээд клубүүдийн тэмцээн болоод дууслаа. Тэгээд үндэсний дээд лигээр бол хүрэл медаль хүртсэн. Тэгээд саяны Hobby Cup тэмцээнээр бас хүрэл медаль хүртсэн амжилттай оролцлоо. Манай нэвтрүүлгийн онцлог асуулт хамгийн эхлээд танаас асуулт асууя. Ха таны бодлоор ер нь хайр гэж юу вэ? Шууд нөгөө нэг юуны эрэгтэй эмэгтэйний хайр шүү. Хайр сэтгэлийн хайр. Хайр сэтгэлийн хайр. Аав ээжийн хайр биш. Би бинийг хүлээн зөвшөөрөх юм болов? Би одоо нөгөө их нэртэйгээ суугаад айгүй олон жил болж байгаа. Одоо манай их нэр битээр бол би бинийг ингээд айгүй хүлээн зөвшөөрөөд би бинийг одоо юу гэдэг ингээд дарамтгүй ингээд нэг тийм яг өөрөөр нь ингэж байлах гэдэг юм уу те. Нөө өөрчлөх гэж хичээх биш зүгээр яг нүуний байгаагаар нь л Тий. байлгах нь таны Тийм. бодлоор. Тэг ингээд тухтай, тайван өөр өөртөөр нь байлгах нь хайрлах бах. Ямар гоё юм бэ? Ямар гоё тухтай юм бэ? Яг дүүн чиг мэдрэмж нь мэдэхгүй л байна л та. Гэтэл сонсоход бол тухтай сонсогдож байна. За таны бодлоор хайр тем юм бэжээ. Тэгвэл бүгдээрээ таны бага нас руу ч юм уу те. Одоо эргээд очие. Тэгэхээр таны анхны хайр чинь яг хэдэн онд, хэдэн настайд хэн гэдэг ямар охинд байсан бэ? Анхны хайрынхаа талаар нэг гоё юм дурсаач. Ер нь шохоорхолч байж болно. Тэ ингээд хамгийн анх ер нь эмэгтэй хүнээс яг ямар мэдрэмж мэдэрч ив? Би зүгээр бүр цэцэрлэг мэцэрлэгтэй байхдаа бас ангийнхаа охтууд гэдэг байсан. Биш октоодтай гэдэг шүү. Нэг охинтой бол үерхээгүй октоодтай үерх. Би цэцэрлэгт юу хийж исэн Тэгээд тэр одоо тэр тэр нь бас одоо хайр байсан юм уу юу гэнэ яг сайн мэдгүй тэгээд Оо бас хайр байлах юм. тэр чинь ингээд нөгөө нэг яг гоо тэр чинь ингээд одоо бодонгоо тухайн үед ингээд авч исэн бас мэдрэмж байгаа байхгүй тий айгу ингээд амар багадаа ингээд чинь баг хэдэн настай цэцэрлэгт байсан 6 7 молоотой. Бидний чинь 6 7 настай цэцэрлэгт байдаг гэсэн шүү дээ. Гар марнаас хөтөлч мөтөлдөг ч юм уу те нэг тийм юм чинь ингээд жоохон ч гэсэн ирнэ ингээд сэтгэлд амар юм багхан дурсамж үлдээсэн байгаа байхгүй тий. Хитэ охин яхаа? А? Хитэ охин. Тоон нэг сайн мэдээ. Цэцэрлэгээсээ тоогаал. Яха одоо нөгөө нэг 7 нас 7 6 6 7-тай гэхэр чинь одооны баг 2 3 дугаар ангийн хүүхдүүд байгаа гэж бодохоор. Тэгэхээр бас арай жоохон том үйл хальтаад. Гэхдээ л Одоо манай дүү чи хайр яриа яваад шүү дээ. Баахан Үнэн юм биш үү тэр хайр бол. Чи тоглоомоор аваарай. Тоглоом Яг том болчих тэгэл- санах юм байна те. Тийм том болж илүү. Нэрээ жоохондоо нэрээ нэг тийжсэн шүү дээ гэл нэг тийм нэг амар жоохон юм дурсамж үлдэх ба. Тэгвэл ахаа таны бодлоор яг анхны үерхэл чи эзээсэ. Яг жинхнээсээ үерхсэн юм эмэгтэй чинь. Цэцэрлэг шүү дээ. Аа шууд. Нөгөө хэдий чинь нэг нь шүү дээ. Үерхэл чинь за яаж яриа. 4 5 дугаар анги маань байсан баха. Та ч бас багасаа солируулжээ. Гэтэ бас ингээд хөөе хаагийн өмнөх нэвтрүүлгүүд дээр ингээд ярилцахаараас нэлийн эрэгтэй хүмүүс нэлийн багасаа нэг юм хайр дурлалтай орооцолтсон байдаг те. Тэгэхээр чи тэдэгтэй орооцолцсон адилхан хүмүүс байгаа шүү дээ. Дөрүүлээ жоохон Хожиул учирсан. Анхны хаа үерхлээ илүү ярих юм бол тэгээд ямар охин гэдэг байсан охин бэ? бэ? Яг одоо сайн санаж гин үү? Ангийнх нь охин уу? Санаа штэ. Манай ангийн охин тэгээд чин нөгөө тухайн үед чинь ингээл үерхэлгээл нөгөө 10 жилийн хүүхдүүд нэг би биндээ нэг хөргөн чиглаад мэглаад ч юм уу те тэг нэг өвч мүгэ нэг тиймэрхүү л нэг үерхэлэхгүй оронгоо гэдэг охин байсан. Нэгт амар удаж мудаагүй зүгээр нэг бас нэг захиа махаа бич бичээ нэг шоколад энэ юм уу бич мич өвч мүг заавч маа те нэг нэг тиймэрхүү л тийм л үерхэл байлаа. амар одоо 71 14. Одоо тэгээд ер нь одоо урангоо хичтэй. Ингээд таарж маардаг. Тэгэхээр ингээд танд ямар мэдрэмж төрдөг вэ? Ингээд ангийнхаа хөх. Таар та сүүлийн үед нэг таараг удаж байна. Тэгээд үгүй нэг амар мэдрэмцээд байх ч явахдаа зүгээр нэг тийм энгийн л байдаг шүү дээ. Мартагдсан. Мартагцсан аяз. Би урангаа өгчөд татаарах чинь даваа ахын тэгээ анхны үерхлэнээсэн бэ. Тэгтээ даваа хараас амар олон охин гүйжсэн баха тий. Сая ингээд цэцэрлэгтэй ингээд олон охттой үерхчихсэн гэсэн шүү дээ. Ингээд даваахын яг одоо байгаа царийг нь яг нэг жоохон болгож хараад байгаа юм. Даваа ахын гэхдээ 10 жилийн өмнөх зурганд хүртэл яг одоогийнх шүү дээ. Зүгээр яг Тийм ингээд байсан. хүмүүс нэг хэлдэг ш нь мөнхийн залуу Мөнхийн ус уусан даваа жаргал. Та ер нь хэдэн юу Үйл байсан баг. Та ер нь хэдэн настай юм яг? Шууд зарлчих юм. Аа зарлаа. Яагаад нэг хилээч хаа. Танд зүгээр гэвэл таны биднээс хэлдэг хүмүүс мэднэ л дээ. татаарах та. Нэр хийж юу? Би 33 таа. Аа муухай. Юу ч яана чи. 33 сайхан байсан. Хүүхдээ л биш дээ. Та хаа яг одоо их нэртэйгээ яг хэдэн он танилцж ирсэн юм бэ? 2010-нд 10 гэдэг нь одоо юу оюутан байсан уу? оюутан мэс 2 дугаар курс. 2 дугаар курсээс өмнө бол ардаас нэлээд олон охин гүйж исэн үү? Үгүй нэг амар гүйж мүгээд байсан ч яах вэ тэгээд. Жохон л гүйсэн юм байна тий. Тэрийг чам чамлаад байгаа юм шүү. Ингээл Та ер нь эмэгтэй хүн хайж ирсэн үү? Энэ хаяхаар царай. Хайсан Үгүй, бах би уу? зүгээр юу гэдэг нь зүгээр миний нэг бод манай ээж ч гэсэн хэлсэн эмэгтэй хүн ингээ гомдож болохгүй шүү. Тэгээд юу тэр ингээ миний дотор бас үлдсэн. Та жааха 10 жилээсээ волейбол тоглолоо оюутан бахаас ханаас 10 хэзээ? жилээсээ. 10 жилээсээ спортоор хичээлдэг нөгөө нэг хөгүүд юм гоё харагддаг шүү дээ нэг юм. Тийм уусаа сургуультай хүртэл од идэв шүү Тийм дээ. нэг юм цаанаасаа алхаж малхаж байгаа, коридороор алхаж байгаа хүртэл нэг юм баавартай. Тэгэл нэг сургуулийн тэмцээн мэмцээнээр хамгийн од нь өгдөг шүү дээ. Тий. Алтхан ахыг үзэх гэж тэр Тийм. заалан цуглан уурлаа. Би яг тийм орилдог охин байсан ш. Танай сургууль тийм агуу байдаг байсан уу? Аа гэлүүрээ. Баярлалаа. Би чи нөгөө нэг волейболын гүнзгийрсэн сургалтын анги гэдэг төгссөн бохгүй. Ман ган зам 20 дугаар сургуулийг төгссөн. Төмөр замын хүүхд Та төгссөн. төмөр зам юм. Тийм шүү дээ. Тэгээд 6 дугаар ангиас хойш волейболын гүнзгийрсэн сургалттай ангид ороод тэгээд одоо тэр ангийг төгссөн бохгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол айгүй айгүй олон жил бараг спортоор хичээлж байгаа гэсэн үг. Тэгэл сургуультай тэг яг манай ангийнхан ч юм бол сургуультай нөгөө нэг спортын анги гэдгээрээ ер нь бас тэгтээ нэг жоохон тийм их анги байлаа. Чи мэдрэгдэж байна. Ойлгомжтой харагдаж байна. Хан царайнаас чинь л харагдаж байна. За та хаа ер нь хэр романтик хүн бэ? Амар романтик биш үхаа. Тэгвэл амьдралдаа хийжсэн хамгийн романтик үйлдэл нь. Эсвэл үг ч юм уу. Тийм, үг үйлдэл аль нь ч ажил. За тэр амар гоё юмсан бах та манай ихнэрт. Эсвэл ингээд нөгөө хуучин X-тэй ч юм уу. Бараг орж ирэхгүй ш. Тэр чинь тийм амар романтик юм Үерхэх санал та тавьжсэн үү? тавьчихсан. Тийм. Мессеж зээсэж бичиж мичдэг ч юм уу. Шууд мессежээр хоёлоо үерх үү гэдэг. Өө тэгэл бид нар чинь тэр л юм. Тэгээд Гал мал хасаад бас ол зүрхэн гал мал. Үгүй зүгт байхгүй. А волейбол тоглож байхдаа амар ингээд товтлогоо хийж шүнгүүтлээ эхнэр рүү харж зааж өгдөг ч юм уу. Гүү штэ тийм. үнсэл хэлхий. Ээжээ сөхөөл энд дээр эхнэр дээр хайртай шүү гэж бич мэдсэн. Байхгүй штэ. Та ер нь Та тэгэж тгийч хаа нэг. Үгүй зүгээр би нөгөө нэг энэ дээр шивэстэй тэгээд энэ шивэсэн дотор бол эхнэрийг оролцсон. Тэгээ яг гоо тэр романтик гэх үг юм сэмтгэл. Тийм ээ романтик байна хаа. Гоё л яхаа. Яг нөгөө Харах анх эхнэрийн чинь анх харж байгаа мөчүүд амар гоё юмсан баха. тэгээ нөгөө өөрийнхөө номерыг хэмжээний шивүүлсэн. Тэгээд өөртөө зорилго тавиад би энэ тэмцээнд хэрвээ төрүүлэх юм бол энэ чинь хэмжээний номерыг шивүүлнэ гэд Зорилго гэх юм уу юу гэдэг өөртөө. Тэгээд тэр номерын дотор болохоор ингээд манай ихнэр саранд бай гэдэг байхгүй юу? Тэгээ сарны гэрэл мөрлөм оруулаад тэгж шивэлцэн байгаа. Юу хөөх юм. Романтик доорх уу? Орно штэ. Баярлалаа штэ хаа. Баярлж ш гоё баярлалаа. Тэ нэрээ баярлж байна. Өмнөөс Одоо цаашаа цаашдаас гоё романтик байгаарай хаас. Ха тэр гоё шүү. Амар товтлогоо хичээлтэй. Аа, ихнэр ихнэрлэг тийм. Бүр болов охинлогоо. Хөөх огтцтэй шүү. Аа тэгээд одоо эхнэр хайр дурлал ярьж байгаа юм чинь эхнэрийн нас авахгүй бол бас болохгүй. Одоо та ингээд өмнө нь ингээд хүмүүстэй үерхчихсэн харилцаж дурлалцаж байсан байж л таараа штэ. Тэр дундаас ингээд эхнэрийгээ та хэрхэн сонгов одоо тэр бусдаас энэ л миний эхнэр болохоор хүн байна да. Тэр зам чанарын би үнэхээр хайрладаг гэдэг ч юм уу. Бид нар чинь ерөнхийдөө айгу багада үерхэд тэг хүүхдтэй болцсон. Тэгээд үерхэд ер нь нэх амар удаагүй байхдаа за энэ хүн миний яг эхнэр болох юм байна да гэд бодогдчихсэн. Зүгээр цаанаасаа л тэгээ бодогдчихдээ юм уу? Тийм. Тийм хүн тараад. Тийм. За би энэ үнтэй суучих да. Суух юм байна да гэж бодс. Тэгэл шууд чигээр яваа. Шууд чийдэл. Яа тийм тэр нэг юм бус тогтуудаас амар өөр байд юм уу? Үгүй бусад гэдэг тийм амар Гэхдээ та ингээд өөр үерхчихсэн ингээд огтуд байж л таарна шүү дээ. Тийм. Өмнө нь тэд нартайгаа би энтэй суундаа гэж бодож модож ирсэн. Тийм бодол орж ирээгүй. Тийм бодол орж ирээгүй хар тэр эмэгтэй юм содон Тийм хүчтэй ч гэдэг юм уу тиймэрхүү бодол төрөлсөн. Тэгээд жоохон байсан болохоор нөө би бинийг ингээд одоо юу гэдэг юм бэ? Ингээ хоёр талаас амар тийм хөөрхөн муу муухай тийм санаа манаа байхгүй тий. Одоо юу гэдэг муухай санаа гэж одоо хайш тий. Санаатай тийм биш Хөөхөн тий. юм хөөхөн байхдаа гинэн байхдаа гинэн хайр хоорондоо уучраас уусан Тийм. гэсэн үг. Тэгээ ингээ би бинийг амар ойлгоо. За хоёлаа яг гоё болох юм байна. Яг хоёлаа шүү. Одоо нөгөө нэг гэдэг юм уу? таны юу хувьд гэдэг юм? эмэгтэй хүний хамгийн гоё шинж чанар ч юм уу эмэгтэй хүнд байх ёстой гэдэг ч юм уу тийм шинж чанар байгаа юу? Тайван хүлээцтэй. Тэгээ нөгөө нэг бурхан цаанаас нь тааруулч дим дөө гэд нэг тийм үг байдаг шүү дээ. Ер нь нэг би ч юм болохоор жоохон юм төргөндөө ч юм шиг нэг тийм жоохон тийм бохгүй. Тэнгүүд манай ихнэр болохоор тийм биш. Амар тайван хүлээцтэй. Тэгээд ер нь аа чи гээл дээ ингээл намаа ингэж яхад манай жоохон ингээл байждаг. Тэр нь амар надад аюух таалагддаг. Одоо ч гэсэн ерөнхийдөө тийм болохоор тэгээд жоохон тайван дүү байх дуртай. За хаа. Тэгвэл одоо ингээд та эхнэрийнхээ байгаа биз нэг юм хамгийн хөөрхөн таны ингээд бүр амар хайрыг хүргэдэг нэг үйлдэл ингээд та нэг хэлтэй. Тэрийг бас саранд баягчд хэлье те. Хөөрхөн гэж хэлэх үү. Өглөө болгон надад цайг цай бэлтэж өгдөг. Бүр тийм бүр өдөр болгон. Тэгээд тэр ингээ надад амар тийм одоо ирч хүч өгдөг гэдэг юм уу те. Ямар ч ажилтай байсан одоо ингээ яаж ч байсан өглөө ингээ миний цайг ингээ бэлтцсэн байдаг байхгүй. Тэгэхээр тэр бол амар. Тий. Хөөрхөн аа. Таныг ярьсан чинь манай гурван цаг гурлаа. Баг Чинь тэгээд тэр хүнээс ингээ амар их сэтгэл гарч байгаа хөөх те. Өглөө босоод цайг нь бэлдээд ингээд явахт нь ингээд ирч хүчтэй л явуулах чинь гэсэн чинь намайг ингээ амар хайрлаж гэсэн үг шүү дээ. Тэгээд өглөө босоход тэгэл цай өгөхгүй явах тэгэл за өнөөдөр алнаа гэж гарч байгаа. Бас тамирчин хүний бас ихнэр байна гэдэг бас үнэхээр хэцүү зүйл байдаг ах уу. За за. Тийм тийм. За дараагийн булан руу орох уу? За дараагийн булан маань аха зураг штэ аха гэдэг булан байгаа. Бэлнэ. За. Ерөнхийдөө айгүй хөнгөн ярилцаал дуслаа шүү. Одоо яах чинь юм. юм. Ер нь бол айгүй гоё дотор халчиж байгаа үстэй. Ам ам халчиж байгаа үстэй хаа. За. Халааж байна. За хамтдаа бүгдээрээ дараагийн булан руугаа орцгоё. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч жинхэнэ жимсээрээ Бебето. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч өөрөөр сэтг өөрийгөө Vegan Cola. За сайн байцгаана үзэгчдээ. Ингээд яг одоо Монголын волейболын эрэгтэй шигшээ багийн 5 тамирч яг одоо хөөе хаа нэвтрүүлэгт байна. Сайн байцгаана уу. За юу юм даваах? За юу юм бэ дөө? Гален. Хөөе хад орж байгаа юм уу? Орчлоо. Жохон имиж нэ яаж юм гайгүй юу? Гайгүй байна. За за хөгжилтэй агараа. Дандаа манай найзууд гэсэн штэ. Тэгээ таныг бүр ингээд крашлдаг гэсэн дөрүлээ. Тэр мэдчихсэн үү? Гүү штэ. Юу намайг гүү хаа. Айгүй хөөрхөн охтууд өгдөө шүү ахаа. За за аха. Танаас асуух асуулт байна. Та асуултанд яг чин шударгаар хариулна шүү. За. Бид дөрвийг шилдгээс нь хамгийн муруу нь үнэл. Хиймтэй аха. Аха би үсттэй нэгт. Аха би үстэй. Арайчтай хаа. За бид. За ээжтэй яас гэсэн юм идчих та. Дүр кинг штэ хаа. Арайчтай хаа. Мэдэж байгаа Дуугаа штэ. хүн л ихтэй ажгүй байд штэ. За. За шууд хэлчихвэл үү дээ ах. За ингэнэ. Шууд 1 2 3 4 явчих уу? Тэг тэг. 1 хангал. Ээ аха. Сүгчин. Суур бааж. Жохон дурамчхан тийм. За. За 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 за. За за ийм байд юм байж тээ. Ах минь намайг араас нь хутгаллаа та. Уучлаарай. За за за. За дараагийн асуулт асууна тээ. Аха дүүд нэг асуух асуулт байна. Дүүнээс Монголын шигшээ багтаас зүтгэж гин. Тэгээ ер нь бол ингээд та шигшээ багийн дараачийн ахлагчаар нь одоо хин нэгнийг одоо тий байвал гэл хэнийг гэж бодож байна. Бид дөрвөн штэ. Шигшээг Өөрийнхөө оронд гэсэн үг шүү дээ. Сонголтоо зөв ирээ. Хин энэ шигшээ багийг удирдаад аваад явах потенциалтай гэж ер нь бодож байна. Халаага өг гэвэл Ухаан штэ. шилдэг шилдэг. Тэгэхээр та юм тэтгэвртэй гарч ийн бол гэсэн. Яана. Та энэ та дөрөөс өөр хүнд өгч болохгүй юу? Би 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 тэгтээ өгөхгүй шүү дээ. Тийм үү. Таны бодлого Аа, за за за. Юу яа? Би юу яа юу? Суур өгөө. Үү мэдсэн байхаа мэдээл асуулаа. Баярлалаа. Зургаа. Баярлаа баярлаа. Ахлагч За боллоо. бэлгөө даваахын хувьд би нэр үнээр бас хэцүү л байгаа юм те даваахаа. Бас надаас дургуул юм шиг байна те даваахаа. Барин төлжлээ гэж. За за. За тэгвэл надад нэг асуулт байна. Аа би одоо Натурмедээс гараад хасууд орохоор бол та гарааны 6 тоглогчоос хинээр нь намайг сольж авах вэ? Сольж авахыг шаардлагатай. Тэг яг та солих шаардлагатай болчлоо. Хинээр нь намайг солих вэ? Ухаантай байгаарай хаа. Намайг сольж ба гэж. Гомдчих шүү. Өөрөөрөө сольж болно шүү дээ. Үгүй өөрөөсөө бусдын Та ч багийн ахлагч Та үү дээ. байна. Үгүй хамаагүй. Та байна шүү дээ. Би бага манай бага нөлөөлөх шаа байна. За тэгвэл л шүү дээ тий. Үүс байрлалын хувьд чинь яг баажин байрлал би байгаа ган улаг гэсэн сонголт байгаа. Тэгэхээр ган улаг битүүр аль нэг нь л байна. Ер нь бол. За хүлгөө дай дай. Сөгчний байрлал болохоор өөр ихгүй. Би би мэдэн штэ ахаа. Яг тэгж Яагаад ойлгож намайг ингэ За хаа. Сөгчин явмаар байгаа мó? За за хүлгөө бай бай. Аха. Багийн чинь хайртай дүү би хоёр сонголт өгье танд заяа. За. Эхний сонголт нь багаас хасах. Хоёр дахь сонголт нь багийнхаа ахлагч болгох. Алийг сонгох вэ? Ахлагч л болох ч шүү дээ. Та сүгчин ямар хайртай. Энэс гарч ирсэн. Та ямар хайртай. Та яагаад манай бааж ингэ да? Гинт шууд нүдийг харснаа уурж мурдсан. За дараагийн асуулт. За дахин эндээс юм. Тэгнэ дахиад эндээс явна. За та бид дөрвийн хамгийн лаг тууштай зан чанартай энэ хэн гэж боддог вэ? Хийгснээ хийдэг аавын хүн хэн бэ? Суур ухаа. Сөрөө. Тэ. Ант сайн байна. Гэтэ хангалч гэсэн сайн ер нь бол. Ер нь дөрүл айгуу сайн. Гэтэ хамгийн тууштай нь ер нь суур ухаа. Ер нь бид дөрвөөс ийм хүмүүс ч юм уу тий олон нийтэд хамгийн ийм дутуу үнэлэгдсэн нь хэн бэ? Туу үнэлэгдсэн нөө. Би бол өөрийгөө аслаа. Бааж гэж магадгүй хаа. Баярлаа. Ганц бааж гэсэн. Баярлаа. Ийм тийм штэ. За хаа. Аа одоо бид дөрвөөс шүү заяа. Хамгийн ийм ийм те энзэг уйланхай те ингээд Эмо. эмо бүх юмыг амар мөр дээрээ тусгаж авдаг. Тэр нь хэн бэ? Сайхан уйлчдаг те уйлал уйлчдаг. Сүгчин баха. Яг тэгж орилж шээ. Хаа яаж байгаа юм бэ? Гомдч шүү. Үнэ. Асууж яхад цаанаас нь бараг би штэ гэ өөрөө тэгээд штэ. За хаа. За бид дөрөв тэгвэл хамгийн царайлаг нь хэн бэ? Үу. Хамгийн царайлаг октоодын зүрхийг хүсдэг дур булаан. Үу. Орилж байхдаа ч хөөрхөн харагддаг, тоглож байхдаа ч хөөрхөн байдаг. На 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 на. Сэлэнгийн цагаан загас. Юу ярих вэ хаа надтай? Хамгийн дур булаан. За сөөрл юм да. Суур чи амар сайн сармагч шиг царайтай штэ. Энэ жоохон хувийн үзэл бодол юм шиг. Энэ дүрийн юу вэ? Гарч уу. Энэ дүрийн гэтээ хинэн царайлаг байсан манай даваахаг бол хинч гүтгүй шүү та дүр. Йоо хараач штэ. Оо яа. Та л волейболч дундаа л хамгийн царайлаг нэстэй. Шигшээ дундаа л. Тийм ингээ шууд. Тийм ингээ хэл Шууд хэл үнэн штэ хаа. Хүмүүс л яа. Тэг хүмүүс л үнэ. Дөрөв хүний дөрөв таныг царайлаг энэ нэвтрүүлэлт оруулж байна. Хинтэн ч тийм давхраа байхгүй. Тэрээгээр нэвтрүүлэлт орж юм уу те. Хинтэн ч ийм өндөр хамар байхгүй. Харлаа. Энэ бүр навтайсан. Тэгж яа. Энэ нэр сая энэ дүр дундаа аргаа орсон доо л нэрээ сүрийг царайлаг. Тийм нэр аргаа Дөрүлийн нөгөө нэг фэнүүдэд нь алуулах гэдэг. Манай найзууд болохоор зүгээр хамаагүй ярьсан шүү. царайлага царайлаг. Хөгжилж байгаа шүү те. Хөгжилж байгаа шүү. Тий, тий. Гэхдээ яг даваахыг гүцэхгүй гэдэг нь бол үнэн шүү. Ойрын хэдэн жилдээ ч өрн гүйтгүй гарч ирэхгүй байхаа. Ойрын. За за баярлалаа. Ингээд бид исэн ингээд айгуу гоё бас байлаа. Тэгээ нэг зураг даруулчих. Скриншот хийгээд авч. Үзэгчдээ хэлж байгаа мó. За одоо бүгдээрээ дараагийн буудлын луугаа орцгоо. Амжилт. Амжилт. Амжилт амжилт амжилт. Та магтаад шүү. Хүмүүлтэй гомдч шүү. Эргээ тавтай марил. За манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр байгалийн кофеин болон стевиагаар амталсан веган кола ивент тэтгэж байгаа. Өөрөөр сэтгэг өөрөөр уу гэдэг уриатай. Тэгээд ямар ч тийм нөгөө нэг сахаргүй байгалийн сахараар амталсан гэсэн үг шүү. Тэгээд манай хөө яхаа нэвтрүүлгийн маань бас эргэн эргэлтэнд мэдээч ивент тэтгэгчүүд маань бас тий өмдөө хувь нэмэр оруулж байгаа баярлалаа гэж хэлсэн тий. Гэтэ юм ах шиг одоо юм нэг спортын хүмүүс уухад амар гоё тохиромжтой байхаа тий. Веган Яг юм гоё Дөрөнд нь дүүнээс гоё веган болох гэж хичээж байгаа. За мөн дээрээс нь хүнсний нэмэлт будагч бодисгүй амт оруулагчгүй жинхэнэ жимсээрээ би битоо. Ахаа дайли. Манай тавгийн ид. Баярлалаа. Жүгийдээ. доороос нь ингэдэг шүү дээ. За чанчуулъя. За окей. За одоо болохоор бид нэр киноштай ахаа гэдэг буланг яг танд үзүүлэх гэж байна. Та тэгэхээр та ер нь манай кинонд тоглосон байгаа. Тэрнээс өөр өөр кинонд тоглож ирсэн үү? Нэг кинонд орж исэн. Ганц хоёр кинонд орж исэн. Вау. Гэтэ Манай бас кино тоглохоор царай. Тэгээд бид нар болохоор киноштай ахаа дээр танд ингээ 3 сонголт өгнө. За энэ дотор 3 өөр төрлийн кино байгаа. Та тэгээд энэ киноноос өөрөө сонгоно. Тэнгүүтлээ бас хамтран партнерлох нэг эмэгтэйгээ бид дөрөв дундаас сонгоод тэгээд кинонд орж жүжиглэх хэрэгтэй байгаа. За. Киноны дүрд орж жүжиглэх. Тэгээд хамт сонгосон хүнтэйгээ энэ шаараа хаглаад дотроос нь ямар кино гарч ирэхийг хардгаа. Тэглээ сонгосон. Шууд одоо юм уу? Тийм шууд аль нэг нь шууд ингээ сонгочих. Ямар өнгө юм гоё ягаан байх уу? Өнөөдрийн Ногоон өнгөтэй. намайг аврах юм шиг санагдав. За. Тэгээд Ногоо нөө. За. За та хинтээ жүжиглэмээр байна. Партнероо сонгоно одоо. Партнероо сонгоно бид дөрөөс. Яа нэ. Яасан дагдalchглаа. Үгүй би юу штэ. Мэдгүй. Мэдээ Ичээс юм шиг байна. Тэр хэл шууд зөрөгтэй хэл. шууд тэр гэл. За. За хаглаа. Энэ жоохон ойролцоо зогсон чинь нөдөөлч үү яав. Бид зогслоо шүү дээ. Үгүй одоо хоёлаа хаа наадах чинь ингээд тэрвэрлдэж хаглаа. Бас уу? Бас уу? Бас уу? Тэрэлдэж хаа. 왜 너는 나를 만나서 왜 나를 아프게만 해내 모든 걸 다 주는데 Хаглаач те хаглаач тэгээ хаглаач. Би хаглаа. Үгүй чи Тэрэлдээ таглана гэж байгаа чи ингэж байгаа. Хамтдаа хаглана. Тий. Юу ч харахгүй шүү дээ. харахгүй юм шүү. Харахгүй юм шүү. Хүнээс солих яасан. Юу гэнэ? It's okay not to be not to be okay. Энэ кино мэдгүй та. Мэдгүй шүү дээ. Солонгос кино байхгүй угаас та мэдгүй. Бас мэдгүй мэдгүй кино чинь сонгосон. За тэгвэл яг одоо даваа жаргал ахын тоглох киног бүгдээрээ харцгаая. Тэр тайлж байгаа шилдэн шүү бүр. Текст бол тэгэл би чамд хайртай, хайртай, хайртай гэдэг штэ. Яагаад тоохгүй юм бэ? Би чамд үнэхээр үнэхээр их хайртай. Ногоон өнгөн Хайртай шүү Жими. ногоон өнгөн тэгээд аварч юу? За за Жими партнер тааж байгаа бэлт бэлт. Жохон төвлөртэй чинь. Шууд ганц л юу. Даваа жаргал би чамд хайртай. Үш нөгөө ямар кино байсан юм? Өнгөрсөн өнгөрсөн. Одоо өнгөрсөн. Үгүй зүгээр ер нь. Одоо солих боломж байхгүй. Ямар ч арын хаалга байхгүй. Хүмүүсээ бичээд бичээд аваарай манайхаа арын хаалга гэдэг шүү. Ногоо намайг аварсангүй. Монгол улсын шигшээ багийн тамирчин даваа жаргал кинонд тогложээ. It's okay not to be okay. Стэн тэдийн тэд. За тэгвэл Анхаар дубль 2. Ready? Action. Жими. Энийг яах. За үргэлжлээ. Шууд шууд. Шууд явчих юм уу? За шууд яа. За. За тэгээд. Жими. Би чамд хайртай. Жими, би чамд хайртай шүү дээ. Чи яагаад намайг тоохгүй байгаа юм бэ? Хой, Жими! Яа! Юу вэ? Яа. Шууд солонгос. Яа. Яа, болсон уу? За баяр яах баярлалаа. Хүн долгор байлаа. Ахаа та хоёр нь ямар төрлийн кино дуртай вэ? Өө тэгээд л гой бүх төрлийн кино үзэх дуртай шүү дээ. Энд хайрын кино хэрэг үзэх үү? Дуртай. та санал иржсэн үү? Юу? Хайрын кинонд ингээд тоглоод яг. Одоо ийм санал ирвэл та тоглох уу? Яг ийм дүр дээр. Мэдхгүй магадгүй хаа. Гэтэ би тийм тоглол тийм гой муу зуу талаг хүн дуртай. Шүү дээ. Bad boy байх дуртай. Чи хамгийн bad man. Тийм санал ирэл тоглох хаа. За за ингээд манай киноштэй болон бол одоо ингээд үүгээр дуусчихъя. А манай дараагийн болон болохоор боломжтой аха. Дахин тоглоно бүгдээрээ. За дараагийн болонгоор уулзцгаая. Хамгийн хүнд үе хаа. Саяныхаас хүнд юм байгаа юм. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч өөрөөр сэтгэг өөрийгөө Vegan Cola. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч жинхэнэ жимсээрээ Бебето. Хөөе нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Манай нэвтрүүлгийн дэмжигч байгууллага спортоор хичээллэх сонирхолтой охид бүсгүүчүүдийн нэрийн хуудас Be Label Brand. Та нар маань спортоор хичээллэх мөн дээрээс нь ямар ч одоо өдөр тутамдаа ч гэсэн өмсгöd маш тохиромжтой шүү. За тэгээд дараагийн одоо болонлогоор цаа энэ бол тоглоом. Штэ хаа гэдэг энийг болон байна. Эдрийг хараад та юу гэж Юу бодож бодож чинь да? Энэ нэг иймэрхүү юм нэг. Чин дэв дэвэл мэвэл За, маяг энэ юм юу бол вэ? гүнжил юм шиг. За хийж таныг бид нар ханхүү болгон өргөмжилж байна. Яаж хийдэг юм бэ? За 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 бүр шагнал аваадахлаа. Дөрөвдүгээр Жорж. Өргөмжилж байна. Симба. Супермен шиг. За. Гоё гоё. Цаанаасаа л нэр хүн ханхуу бол хувь талантай хүн гэж манай дараахыг хэлэх баха. Цагаан морьтой. Цагаан морь нь байвал ч миний ахвараа тасарчжээ. Улаан юм. Жими бүтчихээ. Тасарчжээ. За хаа. Одоо ханхуу боллоо. Одоо та өнөөдрийнхөө өөрийнхөө Өөрийнхөө гүнжийг гүнжийг бид дөрвөөс сонгоно. бас сонгож энэ тэтмийг бас гардуулж өгнө. За. Тэгээ За, ойрхон зогсож байгаа. Та зүгээр л өчөхгүй дээ. Яагаад заавал ойрхон зогсож. Тийм штэ. Үгүй юм яаж? За би Аа, ингэж за. баярлаа. За тэгээд дөрмийн дагуу бид гурав чөтгөр болж байгаа. Өө Тий. за. Нөө нэг ингэдэй нэг нь гүнж болсон бол нөгөө гурав нь атгаалжин гурван мангас болтیں۔ Гурван толгойтой. Гурван толгойтой атгаалж байгаа юм. За яг л гурван мангасыг сонгочлаа хаа. За За одоо та энэ чөтгөр дундаасаа нэг нь тантай тулалдана. Тэндэн тулдах юм. Хинтэн Нэг нь тулалдаад нэг нь хоёр нь одоо үлдсэн хоёр нь гүнжийг тэнд ингээд тамлж юм. Тэгэхээр та тулалдах хүнээ сонгоно уу? тулдах нэг чөтгөрөө сонгоно. Чөтгөрөө шулмаа. Ундралыг Тулдах нэг чөтгөрөө сонгоно. Чөтгөрөө шулмаа. За, ундралыг Тийм л дээ. Тэглээ яах вэ? Тэглээ яах вэ? Баатар шүү. Хажаарай. Тэгээ дээрэс нь бас нэг юм байгаа. За та одоо ундралтай хамт энэ шок хаяад шок хайсны дараалал нь тэн дээр нөгөө нэг шийтгэл болон асуултууд энд байгаа. Тэгээд биелүүлээ явна гэсэн үг. За мөн дээрэс нь яг энийг тоглож явах хугацаанд одоо нэвтрүүлгийн зүгээс таны нэг үйлдэл ч юм уу үгийг хоригдсан байгаа. За. А та тэр үйлдэл юм уу үгийг одоо тоглож байхдаа хэлсэн тохиолдолд намайг усан буугаар буудах юм. За. Юм гонигтай юм би гүнжиний юу бодсон чинь. Энэ ийм баа шүү. Энэ шоо байгаа шүү дээ. 1 2 3 4 гэсэн юм нүдтэй байгаа. За та тэгээд ингээ шоо ээлжилж хайна. Манай чөтгөртэй. За тэнгуүтлээ энэ бомб буух юм бол та шууд шийтгүүлнэ. А ийм зүрх буух юм бол та шууд шагнуулна. За тэгээд ийм дөрвөн нүдтэй тэгээд энэ дөрвөн нүдэнд буусан тоогоороо тэн дээрээс шийтгэл болон одоо шагнал бас авах боломжтой гэсэн үг. За тоглох уу? За ингээд тоглоомчтой буулан эхэллээ. Дүүнээс араас нь юутэй мейкаптай бас гоё дүүгээ бодоорой. Хурдан олоорой тэрийг. Орхитой буудаарай тэгээд. Үу яа. За ингээд манай тоглоомчтой болон маань албан ёсоор эхэллээ. Хүү, амжилт хүсье яхаа. Гүнжи авраарай. Авраарэ. Та аварч чадахгүй. За, танаас эхлээд За шууд Гүнжлэг Шийдвэ. зогсноо. шид. Оо. 3. 3. За. Явж шүү. Йоо нэг их Хүй хайчих нь. Хүү хүү хаа байж байгаа. тэр тэр тийм аа. Аа. Манай чи энийг барьчихдаг. Чи бариад зогсож. За энэ бол хаа шийтгэл байна. Энэ 5 асуулт 5 шийтгэл байгаа байхгүй юу? Тэгээд таныг нөгөө нэг волейболын болохоор бид хэд бас танаар ингээд довтлогоо хийлгүүлье гэж бодсон. Тэгээд энэ нөгөө нэг юу яаж юм? Балетын одоо ингээд хөдөлгөөнөөр та волейболын довтлогоо хийнэ гэсэн үг. Ингээл ингээл шидэд байгаа. Манай нэг юм байрлал дан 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 гэж ирсэн л давталгаа хийнэ шүү дээ. Тийм тэгж үзүүлэх нь байна. Тэгээ бүр улаан нөмрөхтэй. Вау. Вау гайхалтай. Яаж? Бөмбөг нь хүртэл ягаан. Холбох уу яах вэ? Аа. Тийм шүү. Олон хоноо нэг энэ хартай. Бүр бүрэн юм уу? Тийм бүдгэн штэ хаа ингээд гоё ингэж мэнгээ те. Та таны бодлоор балет бас ямар вэ те? Эргэж мэрэж болно шүү дээ доороо. Гүнж нь холбоод өгөх юм уу? Гүнж барыг холбондоо. Холбондоо. Аа. Тэг гүнж рүүгээ зогчих үү. Йоо ёо. За. Таны нэг үйлдэл давтагдаад байна шүү дээ. Үг ч юм уу? Аа за. Ямар сони тий. За. Йоо цочих гэж. Аа давхар энийгээ бодох юм биш те. За. За анхаар явсаа. Жохо явж ил та билет дээр. Эжээс эхлээд яв. Би Яаж өгөлтийн явж холдё л та. Дан дан дан. Аа за за за. Олцоо олцоо олцоо. За. Яаж бэл юм сони тий. Яаж? За одоо манай ундралын ээлж байгаа. За. 2. Хоёр шийтгэл дээр. Чөтгөр болсон шийтгэлээд байх үед. За ингэнэ ундралаа. хамгийн сүүлд одоо хайртай хүн рүүгээ бичсэн чата уншуул гинэ. Уншуулаа. Хайртай хүн рүү. Олон дэлэг гэж. Уцаа авчих уу? Ой, эсрэг үүссэн мэт дээ. Хайр эсрэг гүйцэтэн гэхэр чи одоо би байхгүй шүү дээ. Нэг л зүйл худлаа юм да. Танд тэгж мэдрэхгүй байна уу? Нэг л худлаа. Нэг л худлаа юм да. Ээж рүү битэн чадвал үзүүлэх юм шүү дээ. Гэр бүлтэй бичсэн чат. Хандраад шүү дээ. Хоолой нэгээд Чичмээд байгаа. Та жоохон ингээд Өө, Гэтэ нэрэ гэр бүл рүү бичсэн чатаа үзүүлэх үү одоо. Тийм үст одоо хайртай хүн гэхэр чи тийм үстэй. Энэ хамгийн сүүлийнх нь. Худлаа л юм да. Худал хоормог л байна да. Хайртай Хайртай хүн лүүгээ бичсэн Хол болоо юм. Тэгээ хот хот хот. Хайртай хүн лүүгээ бичсэн чат нь манай гэр бүлийн чат юм хамгийн сүүл. Хайртай залуу байхгүй юм уу? Байхгүй. Улаан нөмөртө тоглооч. Чи юу гэдэг байгаа юм бэ? Зүгээр ихээр зацуулчтай юм уу? Олцсон юм уу? За Та нэг зацуулаад үзэхгүй, нэг Зүгээр чеклээд ихээр үзэхгүй яхаа. зацуулчтай юм уу? Тохоо юу аюу үс үг чекл мэглч гэж. нэг чеклээд үзээш Би нэр ингээд яг гой юм уу? Яг гүнжлэг муу юм уу? биш ээ биш. Гүнжлэг байж байгаа яг инкер амир гүнжлэг босгочод юм аа ингээд. Жаа яах юм? Та нэр чеклээд үзээч. Юу Би бас яах мэдэл та. Дээр батар. За, тоглох уу? Тоглоё за таны хэлж. Та 3 дээр явж байгаа тий? Шууд шийтгэл. Аха энэ дээр чинь гол нь тоо явахгүй харамсалтай л байна. За би танд шийтгэлийг үзүүлье. Үзүүлье. За энэ бол яг ингээд нэг юм үндсэн шийтгэл байгаа. За та болохоор яг ингээ аргашаа харж Яасан байгаа. гүнжин өмсөх юм уу? Үгүй үгүй. Та ингээ аргашаа харж байгаа. Тэгээ камер руу эргэж харангуйтлаа. Би бол энэ дэлхийн хамгийн cute бас хамгийн секси залуу юм. Амжилт хүсье яхаа. Яа, ингэж үнсэж үнсэн гэсэн бас. Өөрийгөө та юу гэж тодорхойлж чинь тэрийгээрээ. Тэгэхээр даваах за энд ирээд цаашаа харснаа яг өөр өөртөө юмд орчвоо гэнэ. Яг камернаас нүрээ нуух боломж олцсноо юмд орчвоо. Тэгээ зүгээр зүгээр ах. За анхаар явсан. Би бол энэ дэлхийн хамгийн сайхан залуу. Үнсэлт ха үнсэлт үнсэлт ха үнсэлт. Үнсэлт яасан бэ? Байхгүй. Үнэ үнэ үнэ. Үнэ. За гурав дээрээ л явж байгаа шүү та. Хитэ хар болох юм бэ? Ээ. Нэг гинэ. Би энд шаналж байна. Та хоёр. Йоо, бити нэгэд л та гуйч. Чамааг агайз 1 минут айгүй бүжгэл гинэ. За амжилт хүсье. За түүнд амжилт хүсье те. За цаг явсаа. Чи яах гэж юм бэ? Яасан бэ? Нэг цаг айгүй юу? За. За цаг харлаа. Над бас яг хэцүү байна. Энийх надад гид зэгний чинь зөөр сүрэл хөтөлгөөд байна. Айхөө. Нэг минут болоогүй. Йоо яах болж штэ. За, за болсон доо баг. Болоогүй. За. Шидэр. Ядарч ядарч юм амьсгаад байдсан шүү дээ бүр хажууд юу. За ха шууд дөрөв мөрийг болгочих уу? Хурд явъя. Дургаа юу одоо? За 3-аас 4 гэхээр чинь 7 дээр ирсэн гэсэн та. Шагнаач нэг удаа. Үгүй гоо. Дураарай. За ха ингэнэ. Та хэрвээ өөрийгөө эмэгтэй гэж төсөөлөөд волейболын тамирчдаас хэнийг нь одоо ингэж юу авах вэ гинэ? Ингээ сонирхох вэ гинэ? Хинтээ нүү ирэхгүй. Эмэгтэй гэж Та өөрөө бол эмэгтэй. Би өөрөө Хэрвээ та эмэгтэй болох юм эмэгтэй үү? байсан бол бусад за. волейболын тамирчдаас хинтээ нь үерхэх байсан бэ? Эрэгтэй тамирчдаас Тийм. үстэй. Эрэгтэй тамирчдаас. За тийм юм бол. Тэр димээ. Худлаа, худлаа, худлаа. Өөр өөртөө үерх юм уу? Тэ сүгчэндээ үерх идөө. Сүгчэн гомдгоо байсан баха. За, За окей. 3. Оо 3 гинэ. За түрүүн энэ дээр явжсэн юм чинь 6 дээр юм тий. За 6 дээр за, шийтгэл асуулт. хамтрагчаа үүрээд 10 удаа squat суу. Та намайг өөр юу даваахыг би өрөх юм. Тийм хамт тоглож байгаа хүн ээ. Тэгээ чи хамтрагчаа өрнө гэсэн. За нэг л үрч суучих юм шүү. Чам даваахыг өрөх боломж олтлаа баярлалаа. Даваахад юм гүнжлэг байна. Ямар Нэр юм уу? Нэрэ. Ундал гайг үрчих үү? За би чи. Жохноо шал. Хөлөө өрч. Ой чи нэ. Алхчих юм байна. Юу хөөх харагдсан би хоёр. Сууна, сууна. Ярьтай юм шүү. Зүг харагдаад байх. Ингээд нэг юм 10 ингээд тариад явчих. Алхчих ингээд 10 алхчих. Би тэрийг Хал бүр амар юм суудсан дээр юм шүү. би тэрийг хөнгөн байгаа сте. Хүнд юм уу? Үлчих шүү. За бараг болоо. Хайрал очлоо. Йоо. Нэг юм тооштой юм шин зөхөд ах юм. Хөлөө өгч игээд байгаа шүү дээ. Даваагч бас үүрүүлж юмар харагдчих шээ. За за ундралаа сайн биелүүллээ тий. За сүүлийнх үү? Одоо 3 одоо дахиад нэг 3 явчихаа тэгэл. Нэг 3 буулгацгаад л хожлоо шүү дээ. Яасан бэ? Жингээ нааш хард. Яа. За манай хамгийн сүүлийнх Шийтгэл гэж байна. Шийтгэл л уу. Шийтгэл гэнэ. За асуулт байна. Гэмт хэрэг хийгээд хин хамгийн түрүүнд ингээд хилээд тэгээд яаж зохицуулах байсан бэ гинэ? Гэмт хэрэг хийгээд Хэрвээ гэмт хэрэг хийсэн бол та хэн хамгийн түрүүнд мэдэгдэх байсан бэ? Яаж цагдаагаас зохицуулах вэ? Цагдаа дээр очих уу? Эсвэл бол Тэр хүнтэй хуу. хамт нуух уу? Ямар гэмт хэрэг юм? найз мэз рүү бол ярих бах та. Найзууд бас нь хин Мөг сайхан руу бол ярих бах та. Юм сайхан уу? Тий. Юм сайхан баг зохицуулчих واخ шүү. Шүү. Та ер нь зохицуулдаг зүйл шүү. Тий. Зохицуултын арга хэмжээ л бах та. Зохицуулж исэн байх гэж. Тэгэл бах та. За юм сайхан тань даваахын нэг гэмт хэрэг зохицуулах боломж олтлоо. Амжилт хүсье танд. За амжилт хүсье. За ингээд 10 одоо номер дээр ирснээр гүнжээ юу ч гэсэн хурж иж аварлаа. Та тэгтээ Нэг камера мэдчих уу? Бэлэри. Оргуулаа даа вэ. За за окей ингээд гүнжээ аварлаа. Одоо та хоёр маань ингээд те Амар сайхан байна. Жаргана уу? Хайрт минь ханхүү минь. Танах уу? За за ундрал төрүүлж хүрч чадсангүй лээ те. Талхаа талхаа дүүрээ дүүрээ төрсөнгөө. За энэ хүрээд манай өнөөдрийн хууийнхаа нэвтрүүлэг маань өндөрлөх гэж байна. Тэгэд мэдээч бас тий энэ олон хүнд хэцүү шийтгэлүүд, асуултуудыг тий энэ бас тий энэ дөрөв дажгансан охинтой хамт өнөөдрийг өнгөрүүлсэнд баярлалаа. Тэгэд бас зочиндоо бэлэг өгөхгүй бол бид болохгүй. Ядаж жоохон сэтгэлийн тэгж дэвтэхгүй бол. За манай ерөнхий ивент тэтгэгч байгалийн кафе болон стевиагаар амталсан веган кола нэг тамирчин хүн учраас бас хамаагүй сахартай кола эдэр ууж болохгүй бах. Тэгэхээр та гоё веган кола цаашдаа ч сууж байгаарэ. Даваа жаргалахтай веган кола. Хүнд байгаа зөхөөгөөс тийм манай бэлэг. Мэдрэгдэж байна. За Их нэ хаа. хамт өргөлцөж гарч өгнө. За тэгээд мөн бас ерөнхий ивент тэтгэгч хүнсний нэмэлт бодогч бодисгүй, нэмэлт амт оруулагчгүй жинхэнэ жимсээрээ бебето. Одоо тэгээд хаа хараад хүүхдүүдтэй гоё өгөөд гоё хамтдаа хавааж идээрээ. Баярлалаа. Манай гурван дүүд өгөөрэй. Яг өгнө. За тэгээд мөн манай нэвтрүүлгийн дэмжигч байгууллага Etre Belle Cosmetics гэс бас танд яг өөрт тань зориулаад гоё эрэгтэй арьс арчилгааны бүтээгдэхүүнийг бэлгэлж байгаа. Тэгээд та минь бас энэ сайхан царайлаг царайгаа бас хайрлаж яваарэ, гамнаж яваарэ. Баярлалаа. Тэгээ олон жил бас олон охтуудыг крашлуулж яваарэ. Тэгээд бас дөрвөн краш нь бас таныгаа өнөөдөр оруулсанд их баяртай байна. Баярлалаа. За та нэг сүүлийн сэтгэлийн нэг үг хэлээ л тас те. Ямар ямар хуу юу төсөлжөр орж ирсэн чи юу руу орсон байна? Гүнжин хажууд нь зогсож. За. Амар үлээ. Нөө сандарч байгаа үгээрээ л сандарлаа. Тэгээд нэг янз бүрийн гинтин гинтин яачих юм бол яачих юм бол гэсээр итэл тэгэл ямар ч гэсэн даваад тадлаа. Даваад байлаа. Нэг тэмцээнд дуусаж байгаа юм шиг. Та хэрвээ тангараг өргөөг байсан бол уурлах байсан. Уурлахгүй шүү дээ. Уурлахгүй байсан тий. Миний яг уурлахгүй. Үзэгч та бүхэн ч гэсэн өнөөдрийн дугаар таалагдсан байх гэж бодож байна. Бүгдээрээ дараа 7 хоногийнхоо гуйхаа дугаараар дахин тоошин ахтай уулзцаая. Тэгээд бүгдээрээ баярлалаа. Баярлалаа. Ха бид нар ингэж дуусгах. Ингээд харцаа шидэд. За 1 2 3 И.